Bro, энэ бол Lexus-ны дэлгүүр. Би чамд яаж Lexus унах уу, яаж бизнес хийх үү, яаж баяжих уу гээд бүгдэнгийг нь тасралтгүй зааж байна. Чи одоо болтол ойлгоогүй л байна, bro. Хамгийн харамсалтай нь юу гэж би залуус сарын 100 сая төгрөг, жилийн 1 тэрбумыг олох боломжтой. Энэ тийм хэцүү зүйл биш ээ гэж хэлсэн чинь тэд нар үргэлжлүүлээд тоохгүй swipe хийсээр л байна. Хэрвээ bro, чи яг одоо намайг тоож ивэл би чамд хоёр л зүйлийг хэлье. Тоож хаа тоож штэ. Чи эхлээд яваад яамигийн бүх төрлөөс нэг нэгийг аваад ир, bro. За. Юу? Аха. Та нөгөө хоёр гоё юм хэлнэ гэсэн тэрийг. Номер 1. Ям зарж сур. Юм зар гэдэг нь гэртээ байгаа юмыг зарах биш. Хүмүүсийн зарч чадахгүй барааг нь очиж зараад өгчих. Тэгээд дундаас нь 20% commission ав, bro. Захаар дүүрэн Санди Плазагаар дүүрэн бараагаа стокл заах эгч нар байна. Бараагаа зарч чадахгүй юу хийхээ мэдэхгүй. Instagram гэж мэдэхгүй, Facebook гэж мэдэхгүй, page хөгжүүлж мэдэхгүй. Хоёрт өглөө эрт бос. Ном унш. Өөрийгөө тасралтгүй хөгжүүл, bro. Тэгээ чи ер нь энэ Ями гээд гоймонг авч ид. Эднийг зуны хамгийн халуун урамшууллаа зарлачихсан байгаа. Чи гоймонгоо идээд QR код уншуулад и баримтынхаа зургийг оруулаад суран хож, хосоор аялах эрх хож, таблет хож, скутер хож, PlayStation 5 хож, mindset хож, bro. Биш ээ, headset шүү. Headset хож, bro. Одоо гоё юм те. Бараг таны баахан ярьсан юмнуудаас чи энэ яамын бараг үнэн юм шүү. Гоё гуйз дээ. Эднийг 6 сарын 30 хүртэл урамшууллаа зарлачихсан байгаа. Чи амжиж гоймонгоо идээд азтан бол, bro. Наа чи ер нь гоё амттай юу? Аа, ёстой гоё амттай. Би амсаж үзэж болох уу? Чи өөрийнхөө мөнгөөр аваад ид. Оо, чи надад авч өгсөн шүү дээ, bro. Май. За. 21-р зуунд хүн болгон ингээд нууцаа шууд чамд хэлээд өгөхгүй шүү, bro. Чи ойлгож байна уу? Хөөе, юу солиороод байгаа юм бэ аа? Ажил төрөл хийж ахуй амьдралаа бодохгүй мөхөн туурайгаа солиороо суух юм. Юу хийж байгаа юм бэ арай? Би ажлаа хийж штэ арай. Би энэ хүн сургалт оруулаад энэ хүнээс авсан сургалтын төлбөрөөр цуглуулад тэгээ хоёулаа баяжна штэ, bro. Битгий солиороод байгаарай аа. Бос ажил төрөл хийлдэ чи. Аа? Бос явъя. Хөөе, энэний ярьж байгаа бүх юм худлаа шүү заа юу. Оо, ихчээ энэ нөгөө яамын хүртэл худлаа юм. Аа, энэ бол үнэн, яалцчгүй үнэн. Тэг ганц гийгүүлсэн юм нь Яамигаас PlayStation 5 хожоод өдөр шөнөгүй тоглож гин. Yeah, bro, хонжур хожино, bro. Ой, чи зүгээр ярь даа. Машин түлхүү. За. Өө, энэ хараа. Акваны түлхүүрийг Lexus Mexus хийчихсэн. Чи одоо хэн бэ? Бос ажил төрөл хий. Явъя. За. Солиороо суухын дарвас юм чи зүгээр. За, ойлгосон. Тэгэхээр хоёулаа яамигаа идээд хонж руу хожих нь биш үү, bro? Чи ойлгож байна уу? Чи одоо битгий хөөрөөд идэ. Аваад ир юм ям юм ам. Би идэр чи өөрөө худалдаж авсан юм дөө. Би өөрөө уншуулаа сураа очиж юм лөө. Аваад ир бүгдээр минийх заа юу. Ой, анда би над идчихсэн гоймон чи эднийг авах уу? Буцаад ич. Энэ зун ч ёстой халуухан зун болох нэ..